Төрөлхтний Чи тохоогоороо гар хөдөлгөөд байна штэ. Албаар юм уу? Үүлзээ хоёулаа байраа солиё. Аа? Үгүй, миний баалц харцаад гарахгүй байна. За, хүүхдүүдээ ярихгүй шүү. Багш нь дараагийн өгүүлбэрээ хэлэх гээд байна. Хүн төрөлхтний Энэ чинь Дулмаа, миний хөө бичэлтэй, багш нь дараагийн өгүүлбэрээ хэлэх гээд байна. Багшаа, миний гар дараад байна. Үгүй яана, багш нь гаалийнхээ мартсан юм шүү дээ. Миний хүүхдүүд юу дээгүүр курткүүдээ өмсөө суу. Оо, баларсан юм бэ. Йоо, Янчка, миний охин унтал даа. За. Юу за гэж, би бүр унтаж байгаа чамайг унтуулах гээд хүрээд ирлээ. Шөнийн 1 цаг болчихсон биз дээ, Янчка. Өө, бүр тог тасарчлаа. Энэ одоо нүд ирэхгүй. За, унт. Оо, ээж, би нэг лаа асаагаад хэсэг сууч л та. Хөөе, миний дөө. Манай хагас сайн үдэ аль хэдийн болоод 1 цаг өнгөрсөн байх юм. Тийм. Чамайг өдөө учиргүй ингэ шамдаа хийгээд гарч их чинь тэвдүүлж чаддаггүй. Одоо хаа та. Өө, тэгвэл би энэ номнуудаа картандаа бичүүлээд аваа явчих уу? За, тэг чи араас хүрээд ир. За. Гуйж ийн, гуйж ийн тэнцсэн байгаасай гуйж ийн. Yes, yes. Байна уу? Ээж, би тэнцчихлээ. Би боловсролын зээлийн сангаар сурахаар боллоо. Ээж! Одоо яана? Яаж хэлнэ? За, ээж. Ээж, та надад битгий юм бэл дээ. Миний оронд өөр хүүхэд явахар болчих. Тийм ээ, ээж, би явж чадахгүй. Би явж чадахааргүй болчих..